видео таадад My Hero Academia 2016 онд төрсөн. Тэгээд 8 дугаар бүлгийн дөрөв нэлтнээсэн юм гээр. Энэхүү дэлхийд ямар тааж дэлхийн 80% нь супер хүчтэй бөгөөд янз бүрийн хүчтэй зарим нь хүч мууцуулалт ашиглаж хорон санаатан болсон байдаг юм. Харин тэр дундаас Баатар гэдэг мэргэжил үүссэн нэж. Яг уу янз бүрийн жишээ нь гэвэл өөрөөсөө галаа гаргадаг. Тэгээд ус удирж чадна, том болгож чадна, булчингаа 10 дахин чангалж чадна гэх янз бүрийн чадвар байдаг. Манай тэ гол дүрийн Мэдэрэ Изүкугийн юм нэг үндэ манай чадваргүй байсан гэж таардаг. Тэгээд өөрхийн юу вэ? Ингэж байгаа. Тэгээд тэгтээ манай Баатар болох юм болоогүй. Тэгээд ингээ мөг дээрэл нүний шаалдаг тий. Бүр юу яахлах Баатарын сургууль орно гэдгийг мэдээд бүр ангийнх нь Бакуго гэдэг гарны бүр манай хүний дэвтрийг бүр бодоо олгож байгаа маа. Хорон санаатантай танаал нөгөөг нь одоо яагаад юм бэ? Тэгсэн чинь уул майт гарч ирээл. Санаа зовлтгүй. Яагаад гэвэл би энд гээл амар сүртэй царилжсэн ганц смаш гэршилээл нөгөөд бодоо. Тэгсэн нөгөөг нь энэ ундааны сам татгалаад ирчих. Хоёр тэрс баялаа. Тэс би явлаа гэсэн манай хөлөөс нь зүгтсэн байдаг нас. Тэгээд хамгийн мань асуухгүй яриад би чадахгүй юм аа гэд хэлээд нөгөө уучлаар би явах ёстой. Жисүүл цагтаа болж байна штэ. Гэт манай хүнийг тогтгүй. Өөрхөн манай хүн шигтэй би Баатар болох хүчнээ дуртай гэл юухтаа гарсан чи мангар гачи хогшин юм зогсож идэг гинэ. What the fuck гэд манай хүнийг бүр нусан сууж байгаа юм чи. Ясгаас чи 5 жилийн өмнө one for all нэгний тэмдэглэлтэй тулж явахдаа энэхүү шархаа авч энэхүү нэг том биетэй юм да зөвхөн 3 цаг л байх боломжтой. Тэгээд тэрнээс цаашаа юм нэг дэжсэн торон хаян болдог. Тэгээд ардаар гэдэг энийг харуулахгүй энийг нь мэдээд нөгөөсөө хапаа орон санаат нь зүгээр суухгүй яжих нөгөө нэг юм мартаад хийцэн. Тэгээд Бакуго гэж нэмэл юм өшөглөө сулж байгаа маа. Тэгэл нөгөө юм бүр дордоо тэгээд холон болоод Баатар үүсэх гэсэн болдгоо яжих манай энэ химлэн Бакуго бүр баларгаад бараг хүчээ алдах нэ. Маа бүр Midoriya яриалтай шууд маа. Нөгөөхөнтэй шууд мачи гэл. Одоос нь All Might гарч ирэлтэй. Чи юу төрсөн? Оо юм аа. Чиний ачаар бол тэр хүү амьд өгөх байсан. Чи Баатар бол чадах болно. Гэл манай хүний бүр нөгөө сэтгэлийн хөтөлбөрөд хайж байгаа маа. Тэгэл манай үлээ. Тэгсэн чинь нөгөө чи миний өв залгамжлагч болох уу гэж ингээд бүр баахан сони юм яриад өв залгамжлсан. Өөрийнхөө хүчийг дамжуулт юм бэлээ. Тэгээд нэг нийтийн төлөв хүчнүүд 8 удаа талархсан. Энэхүү манай All Might 8 дахь эзэмшигч нь бөгөөд хэрвээ манай багшийн хачрал энд зэрэг төрсөн гэж хэлдэг. Тэгээд багш нь чавс өөд болцсон. Тэгтээ манай хүнийг үхээс өмнө бүтээж чадсан. Тэгээд манай хүн өв залгамжлагч нь болно гэд хүн бэлтгэлүүдийг хийж авмаа. Нэг мэйжтэй хэлсэн болоо да. Тэр чихэн баахан сүнэлт 100 удаа тэсний нэг машин өргөн All Might-ийг үүрж 10 км-ийг гүүн биш ялхан нэгэл эцэст нь залгамжлах юм блэ. Тэгсэн чи бүр үсийг идэх байсан байвал яах вэ? Хамгийн энэ үсийг минь идгээл гэж бас манай за тэр жахаа тэгээд 9 сарын 1 болж байгаа маа. 9 сарын 1 нугаас Сакура Макура амар шүтээ ургадаг да. Тэгээд эсэлсний шалгалт өмнө тэгээд Баатар болохоор ингээд маа гээл оноогоо гэдэг ба онгоцуудыг устгана. Оноогоо тэгээд тусаа бага ил болно. Манай өнгөөс орол яжих тэр хүчээ ингээд удирдах сураагүй амар тэнэг.
Тэгснэ манай боловсруулсан чинь нэг гарал үүснээс лазер гаргаад яваад гэж байгаа. Ядчих нөгөөд нь хамаг мангасуудыг устгаад манай оноогүй болоо л дээ. Тэс ингээл Баатар болохоо бэлт юм байж гээд дуус. Тэс зэл. Гэт стөглөш эдний алдсан гөлөг шиг сандж гэж байгаа. Тэгсэн чинь бүр тиг онооны амар том мангас гараад ирсэн. Мангас гэсэн рот гараад ирд юм да. Пүм гэл энэ бүр 0 хоног нагцаа. Тэгэл зээлээ зүгтяа тамны ивэ гэсэн чинь тэгтээ Урарака гэдэг нэг ингээд хөлөө хацаасан дүүс ингээд дуусаа. Ингээд ий болж бай гэсэн манай дэхгүүдийн бүр хамгаалах юмсан ингээд бүр гараа хугартал цохоо. Нөгөө юм нь бүр дуус зүүн манай хүн бас зүүн гар дуусаа. Ядчих хоёр хөл нь хуурцсан. Тэгээд бас зүүн гар нь хуурцсан. Ой чаас ингээд чацах зэрэг юм өөхлөө дээ. Гэл. Ингээд яг доошо буулаа ингээд газартаа үхний байж пиццагаа идэхгүй явдаа гэл. Үдээсэн чинь нэг Урарака нөгөө манай хүнийг алгадаад хөөрүүлчихдэг. Чадвар нь болохоор юм хөөрөгдөг. Тэгтээ хамаагүй шиглаад ивэл бөөлждөг. Ямар тэнэг. Ямарташ манай ингээд шалгалт дуслаа. Тэгээд шалгалт тий хариу ирэх хүртэл амархан болж байгаа. Манай хүчит хэлэхгүй ухаалдаад нэг юм гарч ирэнгүүт манай хүн үнсэн шарахыг нэмчлээ ш. Чадвар нь үнсэн амьд үеийнхээ шарахыг нэмчилдэг юм аа. Тэгтээ явч өхлийн шарах авсан хүнийг нэмшгүй. Манай зүүз ингээл тэг ингээд Баатар хоо болсон бот өө жи бай болжээ гэж бодолтос би бараг онцон бот өө. Гэт ямартайж ингээд хариу ирлээ. Манай үнтэй яасан бол гэсэн чинь нэг бичлэг байна. All Might-тай ингээд хэдийн ингээд манай оноо чадаагүй ч гэлээ бас тэг хүмүүстэй Баатар гэдэг чинь уус хүмүүс туслах ёстой шүү дээ. Тэгэлээ цаас нэг туслах болохоор ингээд тусламжийн гэдэг оноо байсан мөлий. Тэгэд манай тусламжийн оноо 60 аваад тэмцэн байд юм аа. Нэг A бүлэгт орсон. Гэсэн чи тийм багш гэж заваа чадвар нь харсан болгоныгоо хүчийг арилгадаг. Гэхдээ нүдэн анчуул нөлөөгүй. Бараг кукумаку юм ааш. Тэж яг тэгснэ эхний өдөр шууд шалгалтаа гэж авсан. Унвал тэгэл юу ийт баяртай л гэж хэлнэ гэж авсан. Тэгээ чадвараа ашиглаж бөмбөг шидэн гүйлтийн юм гээл зөндөө юмнууд. Ида таны чадвар мотор энэ амар арсалны юм. Харин Урарака болохоор хамаг юм хонглоо тэгээд хөөрүүлж чаддаг. Тэгээ сул гэхээр нөгөө юмнууд нь шууд унна. За тэр яг энэ нэг лазер гаргадаг нөхөр нь олоороо юм ой тэгэл бүсэн гэж хэлснээр тэгсэн чинь нөгөө чадвараа хонглоод бүр хязгааргүй. Энэ дээр л яг ядаж нэг гайг оноо авч. Тэгээ чадвараа ашиглах гэжсэн чинь нөө багш шууд маа. Манай дост чи мо яг дэнэрэ. Өөрөө тэгж их зоох гэсэн юу. Тийм зүгээр яваад тэр одоо хоёр боломж байна. Гэсэн чинь манай хамаг нэг хурундаа төвлөрүүл бүр манай Бакугуг давчдیں۔ Багш би чадна гэж юу лээ. Гэт өөрийгөө догтлуулад бараг тэмцэж байгаа юм аа. Тэмцсэн байт юм аа. All Might юмтай хичээл оруулаад тэгээд хоёр ингээд юу явуулсан юм бэ лээ. Тэгээд нөгөө Баатар тэгээд хорон санаатан гэдэг нь Баатар хорон санаатнуудыг барьны эсвэл нэг зэвсгийн ингээд зэвсгэнд нь хурах ёстой. Тэгээд суглаагаар шийднэ гэж авсан. За эхнийхт нь манай Урарака дээгөө таарч харин лида тэгээд Бакуго хоёр хорон санаатан болоод үлдсэн хоёр Баатар болж байгаа. Бакуго харин манай руу дайрж байгаа маа. Тэгэл манай шууд нөгөө чинь самч унаал харин Урарака лидаар очиж юм аа.
Тэгэл нөгөө чи амар баг юу нүдрага зөрүүлхэндөө гэсэн манай хамаг хүчээ дээш явуулаад харин баруун гараараа хангасан байт юм аа. Ерөнхийдөө энэ хоёрын төлөвлөгөө нь болохоор ямар ч гэж бүтээж ялсан байт юм аа. Дараагийн өдөр нь хүмүүс амрах гэдэг шалгалт авахар болоод тэгээд юу болноггүй гэвэл ингээд орсонаатнууд дээрсэн байт юм аа. Тэгээд ай цаа баг тэгээд 13 нар байгаа. Тэгсэн манай дийсэн Куророши гэд гар нь болохоор Куророши салгаа. Тэгээд энэ цуйн нь болохоор нэлхийг хийж чаддаг бүх зүйлийг хийдэг. Тэгээд манай гошууд маа дэвид нэргэлт ингээд нөгөө хийдэж мар цунами өсөж үү яач. Ямар ч тач цуу юу тэгээд нөгөө бөмбөлгөн төглөт хоёр явчихж байгаа маа. Минатай шүү. Тэр жоо каминарыг болохоор өөрийгөө цахилгаан борох юм байлээ л дээ. Энэ нь болохоор ингээд амар хүчтэй дуу чим гаргаж чаддаг. Харин ёро зум маань болохоор ингээд өөрөөр ихтэнгүүдээр шилэг юм зумаараа ингээд юм бүтээж чаддаг. Айзуу баш Шигараки Томураг хорон санааттай үзэлцдэг. Тэгтээ хэлээрэл бардгүй маа. Гэсэн чинь Номо гээд агуучдын 100% үзэж чаддаг нэг мангас бүтээсэн. Тэгээд тэгвэрээ нөгөө ай заавагаас хамаална. Тэгэл гаргуулдаг юм аа гэл. Тэгэл ай заавагаш ингээд аюулд орох нь гэл бүр амар дийлв. Гурван шүү болохоор нэг хүүхдээ явуулчлаа гэл. Тань нөгөө Шигараки нь болохоор амар гармаар зүзэн. Нэг чадвар нь устгах бөгөөд төрсөн бүх зүйлээ шууд Жюзгайс мехито юм хай. Ямар ч тиймэрхүү маягийн хөсөн болгоно ингээд өхүүлээд ингээд ялзруулаад алдаг чадвартай. Харин Мината болохоор бүр амар айдаг зүгээр ямар гайж тунтэй. Яг манай зүйг алхан дээ. Гэж чадварын манай айзаа баш эцэг хүчээрээ онголдол. Тэгтээ нөгөө ном дээдэл та. Тэгтээ манай хүн шууд маа гэл нэг сайхан цохилд онцлоо гэсэн чинь нөгөө ном хамгаалсан байлгүй яах. Ай бүр All Might-ийн чадварыг цохилтыг хүртэл таах чадвартай. Тэгээ шууд All Might манай дөрөв аваад харин Шигараки бөө баяр. Тэгээ шууд маа ихний дээлтэн нөлөөг болж байгаа маа. Энэ цохилч ингээд нэг тэгээд нэлийн хүчтэй нүүлэн зүсэн шингээгээл. Тэгэл халз дулаан эхэлж байгаа юм да. Тэгтэл манай тэг хэм блэ. Манай энэ бардгүй. Тэгсэн чи Тодораки болон Пакуконор тэгээд бас хатуурах чадвартай улаан хөс ирж байгаа маа. Тэр яг ном бас нөхөнд үржүүлж чаддаг. Пакуко гял алхна гэл гэж. Пакуко гурван шиг барьсан. Тэгээд хаалган шилжүүлдэг порталын чадвартай хэмжээс авах гээл дээрс баггүй. Тэгэл манай агуучтын сервис мод руу орж байгаа маа. Тэгээ шүү номотой 100 грамм гэл ямар ч амар цохол хүсэл. Дахиж нэг цохол гэж нэг сайхан цохолдог бол нөгөө хоёр ч бүр алцал. Тэгтээ цохолд өгөх юм бол язгаартай л гэж таарай гэл бүр хэдийн цохол тий. Тэгсэн манай хүн шарах нэлээд шарах авсан ч гэлээ бууж өгөхгүй гэл. Бүр маа нэг сайхан хэдийн цохол нөгөө номоноос бууж өгөхгүй. Босоод хэдий. Тэгтээ All Might амрах завдал нөхөн төлжүүлэхээс өмнө устгахаар шийдсэн. Тэгэл маа one for all гэж нэг сайхан бүр нөгөө эцэн бүр зат татал цохол нөгөө хүн бүр тэнгэрлүүд цойлол. Нөгөө тэр нам авч байгаа. Үгүй Шигараки гэж нийтний төлөвийн өвөө залгамжлагч юм байлээ. Тэгээд All Might амар адилхан чадвартай хүүхэд харсан. Гэт нөгөө эзэнтэй авч байгаа. Тэр нийтний төлөвийн Шигаракийн багш бөгөөд тэгээд энэ ном барьсан байдаг.
Тэгтээ энэ ном амжилттай ямар амьтай голтой юм бэ. Тэр яг хөө тэгээд мөрлөө үсээр ямар ч манай season 1 маань дуусч байгаа юм аа.